Хүн бүртэл болдог хагцал биднийг дараад гарахад байж. Хэн хинэн тайван болохоор ярилцаад салсан хайрт минь. Эр хүний хавар гарцаг нулимс надад бол ихээр байна. Чамайг дахиж тэврэх боломж үүрээр хүчээр хүрдэг нар байх. Бид ярилцаж дуусаа тэврээд л унтсан сэрэдэл тэнгэр бүрхэж. Тааралдах хүмүүсийн урдаас инээсэн царайгаа нүүрэндээ түрхэж. Харанхуй өрөөндөө харц цусан зургаа хаг цохиж шил цус үсрэж. Хямдхан охидууд дүүрэн хорвоод нэг л хүн миний зүрхэнд. Хар үүрээр бүх зүйл өмөрсөн ч хамгийн хайрласан минь чи. Үргэлжлэх хугацаа гэр бүл гэж хаяглаж чадсангүй. Инээдээр эхэлсэн зүйлд нь нулимсаар дүүргэсэн мэлмий. Доторхоо гаргаж орилсон чинь дууг намуухан гэж нэрлэе. Ургацсан удас шиг хийгдсэн үнэхээр уучлал намайгаа чи. Буцаад нэг рүүгээ тэмүүлэх сэтгэлдээ бууж өгөхөөс ажиг. Би өнгөрснөө ярилцаж сууж чадахгүй уучлал намайгаа чи. Хамт бүтээсэн секунд бүрийнхээ юунд нь ч харамсахгүй. Дахиж цав цагаахан зөөлхөн хацрыг илж чадахгүй. Явуулах та би хайртай хэвээр гэвч чадахгүй. Шөнө бүр чиний царай зүудэнд хэт гарч ирдیں۔ Түүний надад өгсөн мэдрэмжийг хэзээ ч мартахгүй. Баярлалаа үрт баяртай намуухан бүсгүй мэ. Баяртай ч гэсэн хайртай би чиний бүх зүйл чинь. Санаж байна би санаж байна бүтээсэн бүтээх байсан зүйлсээ. Бид бага багаар эдгэрч байгаа гэж өөртөө итгүүлсэн. Эхнээсээ дуустал болж байсан дурсамжууд толгойд зурсхийн. Ортон сууж ярилцаж оройтож харилцаж гаалдаж хэвтээд унтж байж. Ажлаас буухад хөөрхөн охин цэцэг бариад намайг тосч байж. Ингээд бодохоор бидний хайр их нандин зүйл дээр оршиж байж. Пар нь халдаггүй хүйтэн гэртэр амьд пар тэвэрч хэвтэн. Намуухан ч гэсэн сахилгагүй бас морь унж байгаад бэртэн. Амттай юманд нухсгүй би дэлгүүр гараад ирэхэд. Го го гэж тэр нэмсэглээ дурдаас хөөрхөн алга дийлгэн. Хар үүрээр бүх зүйл өмөрсөн ч хамгийн хайрласан минь чи. Үргэлжлэх хугацаа гэр бүл гэж хаяглаж чадсангүй. Инээдээр эхэлсэн зүйлд нь нулимсаар дүүргэсэн мэлмий. Доторхоо гаргаж орилсон чинь дууг намуухан гэж нэрлэе. Ургацсан удас шиг хийгдсэн үнэхээр уучлал намайгаа чи. Буцаад нэг рүүгээ тэмүүлэх сэтгэлдээ бууж өгөхөөс айж. Би өнгөрснөө ярилцаж сууж чадахгүй уучлал намайгаа чи. Хамт бүтээсэн секунд бүрийнхээ юунд нь ч харамсахгүй..